ерөнхийдөө манай уран зохиолын чинь түүх өөрөө тодорхой нэг үе хүртэл аман уламжил дээр ардын аман зохиолынхаа хөрсөн дээр суурилсан юм уран зохиол хөгжиж байгаа. Тэгээ орчин үеийн дэлхийн уран зохиол гэж үг ойлгодог, яаж бичид туурвдаг тэр одоо эрдэмөр бол бид нар 20 дугаар зуунд л эхэлж орсон гэж одоо бодож байна. За тэрнээс хойш монголчуудын бий болгосон бас арим их үг байна. Тэрнийг бол одоо хөрх газар нь хүрээгүй гэж бол одоо бас санал нийлж байна тантай. Тэгж үзэж болно. А хөрх өдөр бол би өнөөдөр тэрний тулд бол бид нэр одоо энэ өөрийнхөө хилшгэн хэмжээнд гадаад хэлийг эзэмших, өөрийнхөө хэлийг ч гэсэн баялаг тэр сав айгаар нь мэддэг болох энэ шаардлагууд байгаа л да. Тэгэхээр манай орчуулагчдын өмнө бол гадаад хэлийг аргуу цайхан мэдхийн гадна өөрийнхөө хэлийг эзэмших. За тэгээд уран зохиолын орчуулга гэдэг бол одоо маш нарийн ажил. Тэрнийг өөр одоо манайх юу одоо эртний өвгдийн үгэнд одоо утгын таяг тулна гэдэг бол хамгийн гол нь утгыг илэрхийлэг гаргахаар эрхэмлэнэ гэснийг л юун төрөнд хэлсэн байгаа шүү. Тэгэхээр тэр монгол хэлнийхээ бидний төрөө ярьсан шүү. Тэр баялаг сайхан илэрхийллийг, баялаг сайхан өгүүлэмжийг ойлгож харсан тэр харц өнцгийг бол тэр чигээр нь хөргөн гэхэд бол их төвхтэй. Яг л тэднэр тэгж хараагүй, тэгж нэрлсэн үггүй учраас одоо бид нар бол усны урсгал их чинь 20-30 анзаар хөдөлгөөнийг нь бол хэлж ш. Ярилцж जैन, ярилцж जैन, зогцож, өвчсөж जैन, тэгэлгэлтхэн जैन, гүлтгэн जैन. За тэгээд тэр амтны аягаш байгальтайгаа харьцаж байгаа харьцаа хүн одоо амтны хоорондын одоо биений ойлгож байгаа хэл энтрийг яриад ирэх юм бол одоо үнэхээр ахуй л да. Тэгэхээр одоо тэр судалгаанч тэгж гүнзгийрэх байх. А тэр ийг мэдсэн ард түмний бүтээ төрснэг ч дэлхий одоо өөрийн соёлын хүртэл болох. Тэгэхээр биднэрт бол бусдын соёлыг өөрийн болохоос гадна өөрийнхөө соёлыг дэлхийд түргэх одоо чухал хүтэр цаг ирж. Тэгээ энийг л бид нар одоо нээлттэй үе боллоо. Бидний зарим нь ч одоо төрүүлж баярлаа. Бидний одоо цаг ирэн ирлээ л гээд ингээд байгаа шүү. Тэгэхээр тэр ирж байгаа цаг юм бол бид нар өөрснөө эзэн болох шүү. Эзэн болж чадсан цагт бол дэлхийн монголчуудад талархах одоо магадгүй өстө манай өвгдийн ярдгаар малгайгаа авч бүхэн яслах болно гэж бодчих.